Манай улсад онцлог байгаа. За, хүүхдийн байгууллагын хөдөлгөөн үүсч хөгжсөний 100 жилийн ойтойгоо бас хамтарч бид бүхэн зохион байгуулж байгаа. За, зохион байгуулалтын ажлыг аймгийн одоо гэр бүл хүүхэд залуучуудын газар, манай 12 сумын иргэдийн хурал засаг даргын тамгын газрынхан маань бол зохион байгуулж байна. За, энэ хүүхдийн баярын арга хэмжээнд бид бүхэн бас энэ хүүхдүүдэд баярлуул цэнгэхээс гадна энэ хүүхдүүдийнхээ одоо хөгжил хамгаалал дээр анхаарах энэ тал руугаа бас олон ажлыг бол манай одоо хэрэгжүүлэгч агентлаг 12 сумын нам газрынхан маань бол олон ажлыг бол зохион байгуулж байгаа нь бас шинэ соргог содон сайхан арга хэмжээ болж байна гэж ойлгож байна. Энэ жил Монголын хүүхдийн байгууллагын 100 жилийн ой тохиож байгаа. Үр ангаачууд 100 жилийн ойн хүрээндээ хүүхэд залуучууд, за дээрэс нь хүүхдийн байгууллагт одоо үеийн үед ажиллаж ирсэн багш сурган хүмүүжүүлэгчид, хүүхдийн эрхийн төлөө ажилладаг хүмүүс рүүгээ хандсан хэд хэдэн томоохон арга хэмжээнүүдийг одоо төлөвлөн зохион байгуулж байгаа. За, өнөөдрийн хүүхдийн баярын өдөр Өвөрхангай аймгийн Монгол улсын Баатар Аюушийн нэрэмж төв талбай маань одоо олон авьяаслаг хүүхдүүдээр маань дүүрч, хүүхдийн дуу цангилсан, хүүхэд бүжиг наадмаа хийсэн ийм сайхан энергитэй өдөр болж байгаад маш их баяртай байна. Өвөрхангай аймгийн нутгийн удирдлагын байгууллага хүүхдүүддээ ээлтэй орчин бүрдүүлэх, хүүхэд гэр бүлтэйгээ, аав ээжтэйгээ, халуун ам бүлтэйгээ аз жаргалтай өсөж торних боломжийг нь олгох чиглэлээр одоо санаачлан зохион байгуулж, төлөвлөж, хэрэгжүүлэхээр зорин ажиллаж байгаа олон ажил байгааг бас энэ дашрамд дурдан хэлэхэд таатай байна. Бид энэ дөрвөн цаг үеийг харуулсан онцлог байна. Тэгээд хамгийн сонирхолтой мөч нь бол мэдээж орон орны хүүхдүүдээ сайн байцгаана уу гээд энэ хэсэг бол үнэхээр их таалагдлаа. За, энэ хэсэг дээр бол манай Монгол улс бол ганцхан одоо юу гэдэг нь те социалист гэгдэх одоо орнуудтай биш, бусад бүхий л улс орнуудтай харилцаа тогтоож хүүхдийнхээ хөгжил хамгааллын төлөө бас дуу нэгтэй байж нэгдсэн үндэсний байгууллагад хүүхдийнхээ эрхийн талаар тайлан конвенц тавьж ингэж явсныг одоо өнөөдөр ингээд бас харуулж байгаа ийм тоглолт болсонд бас баяртай байна. Тэгээ өнөөдөр энэ тоглолтыг бүтээхэд оролцсон бүх хүмүүст талархал илэрхийлэхийг хүсэж байна. Тэгээд Өвөрхангай аймгийнхаа нийт 40 мянган гаруй хүүхдүүддээ хамгийн сайн сайхныг хүсье. Хүүхдийн эрх үргэлж нэгдүгээрт байх ёстой. Энэний төлөө бол хүүхдийн өмнө үүрэг хүлээгчид ажиллах ёстой гэдгийг энэ өдөр бас дурдаж хэлэхийг хүсэж байна. Бид нар 100 жилийн ойгоор бол улирал болгон сар болгон бас арга хэмжээтэй. Жишээ нь бид нар одоо 6 сарын 3 гэхэд хүүхдээ сонсох өдрийг ерөнхий боловсролын 6 сургууль 15 цэцэрлэгтээ очиж хүүхдээ бас сонсох гэж арга хэмжээ. Энэ мэтчлэн бид нар энэ 25 онд түүчээлэн олон арга хэмжээ зохион байгуулнаа. Тэгээд өнөөдөр бас баяраа нэмдэглэж байгаа хүүхэд залуучууд Монголын хойч ирээдүй хөгжлийг түүчээлэх энэ хүүхдүүдэд зөв боловсон хүмүүжүүлэх, зөв хүн, зөв иргэн болгох, хөгжлийг Монгол улс төдийгүй дэлхийд түүчээлэх ийм орон зайд манлайлахын тулд одоо 12 сумын засаг даргын үйл ажиллагааны бодлогод тодорхой зорилт дэвшүүлэн ажиллаж байна. Тэгээд Монголын өнцөг булан бүр сууж байгаа 12 хотын иргэд хүүхдүүддээ энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Эцэг эхчүүдэд нь аз жаргалыг хүсье. Өнөөдөр 6 сарын 1-ний буюу хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг Монгол улсад хүүхдийн байгууллага хөдөлгөөн үүсч өгсөний 100 жилийн ойтой хамтатган тэмдэглэн өнгөрүүлж байна. Өвөрхангай аймаг маань нутаг сэврийн хэмжээнд 42 мянган хүүхэд буюу нийт хүн амын 3-ны 1-ийг одоо хүүхэд багачууд маань эзэлдэг байгаа. Талбайн үйл ажиллагаанд маань 19 сумын 500 гаруй хүүхэд оролцож үйл ажиллагаа маань нээлттэй сайхан болж өнгөрлөө. Хүүхэд хамгааллын асуудал бол хүүхдийн байгууллагуудын хүрээний тэнд ажиллаж байгаа албан хаагчдын асуудал төдий биш, насанд хүрсэн хүн болгон хүүхдийн өмнө үүрэг хүлээж хүүхэд хамгаалах юм шүү гэдгийг ойлгох ёстой гэдгийг зохон тэмдэглэж хэлмээр байна. Хүүхдийн баярын өдрөөр хүүхэд бүр инээд баяр аз жаргалаар дүүрэн байдаг шиг хүүхэд бүрийн өдөр бүр энэ аз жаргалтай мөчүүдээр дүүрэн байгаасай гэж хүсэж байна. Та бүхэндээ хүүхдийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Баярлалаа.